хүрийн дуулалаа ишлүүлж юм бол тэр тэмцээнийхээ өөрөө төрн зогсож юм. Тэр надахгүй санаа. Өөрийнхөө хүсэл бүрдлийн төлөө зорилгынхаа төлөө гэж бодохоор тэвчдэг. Хүн өөрийнхөө дурласан, өөрийнхөө одоо хүндэлдэг спорттой бол хүн бүх насаа зориулдаг. Монголчууд бидний хувьд бол байт харваа гэдэг бол сусанд маань гэнд маань шингэцэн. Тэгчнийг хараад ямар гоё юм бэ? Ийм медаль авах юмс ингээл бодож мөрөвдөөсөн. Тэр үеийн залуучуудтай дэлхийн аврагт одоо медаль авах нэг дүүл хил том медаль санагдчихж байсан. Дэлхийн хүмүүс хийдэг байхгүй даа. Дэлхийн хүмүүс хийдэг. Өөр хүмүүс хийж чадахгүй.